Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч гайхалтай амт гайхамшигтай бэлэгтэй Cadbury тоглоомтой шоколад. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч хаанч хүлээж уухад боломжтой. Go boys go. Аяс л багчууд нэвтрүүлэгтээ амт байгаа хүмүүстээ баярлалаа. Ингээд найзтайгаа танилцъя. Сайн байна уу нөөцөө? Сайн. За хин гэдэг вэ? Инэрлэн. Эднээс дээ юм бэ? 6 настай. Нилээ энэ дөг мэдхүү. Мамунашир. Юу гэдэг лээ? Манай тойлоо тоглолээ. Аавэ чоёри. Авчирсан тоглоом биш шүү. Тийм э. Энэ дөг Монголын хөөгд бүр бараг мэддэг байхаа. Тэ нэ за. Тийм. За найз минь өстой мундаг байна. За ямар ямар аюусыг үзүүлэх гэж байгаа өлөө? Дуушлаа гэнсэн. За тэгвэл Кубсков найз нь гоё. Амжилтыг хүсээд өөрийнхөө гай гарын мэлгүүгээ заяа. За найзгаа тайзан дээр нүрж байна. Баяр таа. Бүгдүүдээ багчуудаа найз маань тай зургаа явуулаа. Хамтдаа авьяасыг нь үцэцгээе. Игдүүтэй бяцхан инэрлэн найз маань ирээдүйд сувлагч болно гэсэн. Найздаа амжилт хүсээд авьяасыг нь хамтдаа үцэцгээе. Сайн уу? Сайн намайг Алтан сэлэнгийн инэрлэн гэдэг би 6 настай. Ямар ямар авьяас үзүүлэх үлээ? Дуушлаг ертөнцийн гурав. За тэгвэл гурлаа дуугийн сонсгоо. Тэгээ мэшээлээ. Дуугаад болоорой. Нартаа дандаа илчээл гэдэг найз биднийд минь өргөл. Надаа дандаа байсгал нэмдэг найз дүний ашиг сургуул маань. Чамайг би санаан дурсан шинэ хүсэлтэй дэдлэж явна. Миний сургуул, чиний сургуул, манай сургуул хамгаас сайхан. Одноос онцгой туяа цэсрүүлсэн олон нүхтэн шитгэл чингэсэн. Олонгийн эрдмийн жигүүр эсгэсэн очих эрдэн гигээ сургуул маань. Чамайг би санаан дурсан шинэ хүсэлтэй дэдлэж явна. Миний сургуул, чиний сургуул, манай сургуул хамгаас сайхан. Йей! Баяр хүргэе. За одоо гой гурав найздаа шүлгээ амшаж үзүүлээч. Аргалын утаа барьсан машины гэр төрсөн би атархэр нутгаа үлгэмэн гэж боддог. Цэнхэр ман сууниасан асын барын ширтэл цэлгэр сайхан нутгаа сэтгэл багтам харахад үлээж байгаа салхан үнсээч байгаа юм шиг өршөөл эжимгаар илээч байгаа юм шиг инрэнгийн сайхан санагтахад элэг зүрхмийн догдор хосгүй байрын өлмөс хоёр нут юмд бүрхтэй. Ямар гоё шүлэг байж тийм байна за. За тэгвэл зүүрүүг нь сонсъё нэ за. Эрэг дээр илэхээр галуур үе гэсэн. Төргийн илэг юм уу нэ за? Тий. За нэц мэн яасан мундаг юм би. За тэгвэл бог нэц нь нэг онцлог таалга идэхгүй нэ за. За мөсөн дээр мөнгө аяг дэр юу вэ? Сар. Зүйтэй. Шоу стаж үстэй Монго. Энд чинь миний хамгийн сайн мэддэг онцлог шүү дээ. Гэт аястиг мундаг нээцгээ бүгдээрээ дараа чи юу болох азын үрд болно да. Үрийа. Найдута хөхтөдөө азын үрд болно да. Аястиг нээцтэйгээ би ирсэн байна. За, нээцээ. Азын үрдийн дүрмийг мэдхү. Ёстой мундаг байна. Тэгвэл найз нь хүртийг хэрэгүүллээ. За, хин дээр сарна гэж бодож байна. Химбэ? Банк. Банк тийм ээ би биш шүү дээ. За, банк асуу. Эцэг их амгаа асуулт байна. Аруулыг юугаар хийдэг вэ гэсэн байна? Зүгээр. Зүйтэй. Ёстой мундаг нь хүүхдүүдтэй хойлоо дахиад хэлээ да. Юугаар хийдэг гэлээ? Зүгээр. Зүгээр хийдэг. Ёстой мундаг хүүхдүүдтэй. Та нар ч гэсэн бас мэдчих авсан уу? Манай найз үнэхээр амжилттай сайн хариуллаа шүү дээ. Ингээд найзгаа бүгдээрээ дараа чи юу болох бэлдээ дот үйдээ. Үри. За манай бэлдээ дот үйдэн шүү дээ. Нэгээс 9 хүртэлх тав байгаа шүү. За юу? Манай альмны мод. За, аль дог нь манай нэ сонгох вэ? 3. 3. За, 3. Нэтэ 3-ийн ард вэ штэ. Манай тоглоомтой шоколад кед бүрий байна. Нэттэй бэлгэлж байна. Баярлалаа. За,
За хүүхдүүдээ найз маань амжилттай зэ асуултандаа хариуллаа. Ингээд найзгаа бүгдээрээ тайзан дээр нь иргэн үрж байна. Гайхалтай. За ингээд авилын мөндөг найзтай одоо бонг найзэн өөр хойч дээр бэлэг гаргаж өгье. Бонг шидэ тайзхан дотор бэлэг гарч. А би түгэн. Бонг. Таран. Ав яаслах багцуд нэвтрүүлгийн ивент төгсгч хаанч хизээд уухад тохиромжтой купс ковид бэлгэлж байна. Мөн гайхалтай амттай гайхамшигтай бэлгэлтэй Кэдбори. Тогтоомт ажиглалтыг бас бэлгэлж байгаа шүү дээ. За. Манай нэвтрүүлэгт орсон өхөөрдөм хөөргөн цас шиг цагаан найздаа маш их баярлалаа. Найздаа адж аргал сайн сайхны 3 найз нь хүсье. Баяртай. Баяртай. Халбагдаад 7-оор хөгжсөн тавлаарай. Халбагдаад 7-оор хөгжсөн тавлаарай. Амтад орё улаан буудаан шажигнуртай Кэдбори шоколад. Үлэг хөрүүлийн тоглоомтой хамт амтлаарай багчуулаа. Кэдбори Никэплс. Супер нимгэн орё шинээр ирлээ. Халбагдаад 7-оор хөгжсөн тавлаарай. Халбагдаад 7-оор хөгжсөн тавлаарай. Амтад орё улаан буудаан шажигнуртай Кэдбори шоколад. Үлэг хөрүүлийн тоглоомтой хамт